Нийслэл иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдөд нийслэлийн 94-т үйлчлэлтийн бэлтгэл ажил бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын болоод автсамын төвжирлэгийг бууруулах талаар хэрэгжүүлж байгаа ажлыг явцдаа танилцуулж байна. Энэ хүрээнд Баянзүрх дүүрэгт ажиллаж байна. Тус дүүрэгт нийслэлийн төсөв хөрөнгө оруулалтаар 15 төсөл арга хэмжээг хэрэгжүүлж байгаа. Нийтдээ 20.2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалттай ажлууд ерөнхий үзүүлэлтээр 22% хэрэгжиж байгаа юм аа. Тиймээс төлөөлөгчдөд газрын маргаантай санхүүжилтэн зогссон гэх мэт шалтгаанаар саатсан зарим ажлыг газар дээр нь очиж шалгасан байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдөд орлын төлөөлөгчд Баянзүрх дүүргийн 6 дугаар хороо Наран Трейд компани болон иргэдийн оронд үүссэн газрын асуудал дээр очиж ажиллалаа. Иргэд болон компанийн төлөөлөл тус газарт байсан бөгөөд үүсэж байгаа нөхцөл байдлыг шийдэх үүднээс талуудын төлөөлөлөөс бүрдсэн ажлын хэсгийг байгуулж ажиллах шийдвэрийг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдөд хурлын дарга гаргасан юм аа. Төвчрөл бууруулах ажлын өрөө зөвхөн яг энэ төвчрөл бууруулах ажлын өрөөнд тавигдж байгаа замын зам чөлөөлөлтөндөө тусна мөнгө тавьж өгсөн шүү дээ. Тэр мөнгөөсөө газар чөлөөлтөөс зарцуулаа явах гэсэн юу нь болохгүй. Энэ айлын ашааг 5 метр орсон уу, 3 метр орсон уу гэдгийг тодорхойлж, энэ байшин бүтэнөө талуу гэж хөрөнгө үйлгээ хийж, төвөөр гэдэг зөвшөлдсдөг. А тэгэхгүй яг өнөөдрийн байгаа тараасаар зөвшөлдсгөл нөгөө мөнгөнд мөнгө зөрүү буюу асуудал үүсдэг байхгүй гэдэг. А тийм учраас одоо бид нар гүйсэл шампан гэхэр гэдэг үүс юм. А шаардлагатайгээд одоо бид нар чөлөөлчтэй хэрэг эргэд аудит орох зөв буруу гэдэг асуудал яриад асуудал үүсдэг. Бид нар дүгнэлт өгдөг субъект биш гэдэг маш сайн ойлгоё. Тийм учраас ямар ч байсан та бүгдийн маань тавьж байгаа тэр асуудлыг төлөөлөх ёстой өмсөл гэж ойлгоо. Тэгэхээр хэдүүлээ албан ёсоор тэр цаас, ном бүх юмыг барьж байгаа. Тэр шалгуулах ёстой аль аль нь тийм хүсэлтэй шүү дээ. Хууль ном ёсоор байгаа мó байхгүй мó тэр хилээд байгаа тэр хууль ном журмаараа тэр нийтийн эзэмшлийн талбай нь нимгэдсэн юм уу? Энэ байгаа бүх төлөөлөгч нар өөрсдөө юм болоод бүх юмар нь хэмнэл яа, шалгуул яа. Одоо ямар асуудал үүсчихвэ гэхээр 16 давхар тийм ажлын орон сууц гэдэг нэртэй гараж гараад ирлээ. Доктор гаражийн асуудал гараад ирлээ. Ер нь одоо иргэд бас бүгдээрээ нэг юм маш сайн ойлгох хэрэгтэй. Мэдээж Батлагийн дараач хэсгийг хэлжин тийм ээ. Хууль номын дагуу явна гэж хоёр талтай. Хууль номын дагуу гэдэг нь иргэдийн санал бод заавал орсон байх ёстой. За түүнчлэн тус дүүргийн 20 дугаар хороонд байрлах Баянзүрх дүүргийн эрүүл мэндийн төвийн дар их нэгдсэн эмнэлгийн цэвэр усны шугамд үүсэт байгаа нөхцөл байдлаа төлөөлөгчд танилцлаа. 2020 оны 7 дугаар сард улсын комисс ажлын хүлээ авсан энэхүү эмнэлгийн цэвэр усны шугам нь хүлтэлтийн төвшөнд татагдсан байна. Мөн 50 метр дотнд байхстай цэвэр усны цоног 100 метр татагдсан зөрчилтэй байгаа юм. Уг асуудлыг цаагаар хүүтрэхээс өмнө шийдхийг Баянзүрх дүүргийн удирдлагуудад үүрэг болгожээ.